За guys, энэ удаа та нарын хүсэн хүлээгээд байсан Тамийн арлын season 2-ыг ярьж өгнө заяа. Тэгээд юуны тул бөөндөө бас ингэж удаан хүлээлээ тийм ээ. Сайхан лайка дараад subscribe дарж амжааг байгаа бол дараад өгөөрэй, окей? За тэгээд нэх олон юм яриад явах уу? Шууд бичлэрэг орё доо. Өмнөх season-ы төгсгөлд шоогуны тушаалгарч дараагийн ээлжний хүмүүсийг арал руу явуулахар болсон доо. Гэхдээ тэр арлаас нэг хамгаалагч ганцаархнаа буцаж ирж чадсан юм байна. Хэн ч аминд эргэж ирж байгаагүй арлаас яг яаж, ямар замаар явж, эсвэл бүр ямар арга хэрэгэлсэн гэдгээ алин ч хэлсэнгүй. Тэгэхээр энэ залууг Ямада Асаймон Жика гэдэг. Нилээн залтай, дотуур тамиртай нөхрөөж магадгүй гэж би бол сэжгэлж байна. Харин энэ 3 хоног дарааллаад писинд нойргүй онцсон юм шиг нүдэн доогоороо хөхөрцөн залууг Ямада Асаймон Шүгэн гэдэг. Guys, Ямада Асаймон гэдгээ мартаагүй өстэй те. Хэрвээ мартсан бол Ямада Асаймон гэдэг нь цаазын ялыг гүйцэтгэх үүргийг хэдэн үеэрээ биелүүлж байгаа овгийн нэр шүү. Нэг ясандаа бол эдгээр хүмүүс цаазын ялтай хоригдлуудын толгойг нь цавчдаг ажил мэргэжилтэй гэсэн үг. Үүнээс гадна дараагийн ээлжний хүмүүсийг удирдах үүргийг Шүгэнд хүлээлгэж өгсөн. Харин авч явах хоригдлуудыг сонгох үеэр Ивагакуре тосгоны 4 шиноби тэнд байсан бүх хоригдлуудыг алж дуусгасан бөгөөд тосгоны удирдагч нь өөрийн хүмүүсээ арал руу явуулж шоогүнд тус болж байгаадаа маш их баяртай байна гэсэн боловч угтаа бол далд санаатай байгаа нь ойлгомжтой биз. Харин Шүгэн бол төрүүлээд явсан хамтрагчдаа санаа зовж байгаа болохоор бошуухан шиг л арал руу явах бодолтой байгаа. Манай энэ гаднаа ширүү юм шиг боловч их өр зөөлөн хүн юм уу чаавас. Гэхдээ Жика азгуугаар заяа. Нэг удаа амьд ирчээд дахиад тэр арал руу явахаар болцсон. Тэгтээ энэ гай бас эвгүй шүү. Нөгөө арлыг тойроод байж идэг мангаснуудаас нэгнийх нь толгойг нь аваад ирчихсэн. Их л нууцлаг нөхөр байгаа юм да. Түүнээс гадна энэ удаа Асаймон гэр бүлийн 2 хүн хамт явах бөгөөд Шүгэнийг оролцуулаад нийт 4 хүний бүрэлдэхүүнтэй баг хоригдлуудыг аваад арлыг зорино. За тэгсэн чинь нөгөө арал дээр нь манай тэнсэнүүд таавга сайжруулах бэлтгэлээ игээл хүмүүсийн амьдралын энергиэр хийдэг тан гих бэлтмэлээ ус ундаа шиг л ууж идэг үстэй. Харин арлын хаан ихтэй манай эд хайж ирсэн зориг болох мөнх наслуулдаг үрлэн энэ арал дээр байхгүй гэдгийг сүүлд устгасан тэнсэнээс сонссон болохоор одоо эднэрийн ганц зориг бол Габимаруг хайж олоод арлаас хуурдахын шиг л явах. Харин Габимару энэ арлын хаан ихтэй элдний мастер болон Мэй тэгээд бас нэг хянагч Асаймон энэ дөрөв тэнсэний байдаг ордон руу явж байх бөгөөд манай Габимаругийн ой санамж одоо болтол эргэж ирдгвэ. Хамт яваа хүмүүсээ танихгүй энэ арал дээр яах гэж ирснээ ч мартцсан. Гэтэл тэдний замд дээрэмчин ах トゥ хоёр гарч ирснээ учир утгагүй шууд л тулаан эхлүүлнэ. Ах トゥ хоёрын ахыг нь Чобэ гэдэг бөгөөд тэрээр нэг удаа тэнсэнд баригдаж нэг нөхөн дунаад гарч ирснээсээ хойш энгийн хүн байхаа болсон. Шархаа эдгэж чадхаас гадна таогийнх нь хэмжээ маш их нэмэгдсэн гэж байгаа. Габимару бол шиноби учраас аль болох шууд алах зорилготой дайралтууд хийсэн боловч аль нь ч нөлөөлсөнгүй. Ядж хахад Габимару ой санамжаа алдснаас болоод таавгаа сайн ашиглаж чадхаа болсон байдаг. За харин ах дүүсийн дүүг нь Тома гэдэг ба тэр бол ахыгаа бодвол тийм ч хүчрэхэг биш ээ. Бас болоогүй. Энэ хоёр нэг доошийг барьцаалж аваад өөрсдийнхөө боол олгоцсон. Мөн энэ доошигийн хэлснээр бол Чобэ таавг бэлтгэлээр сураагүй болохоор уг нь таавгийн энергинд залгиулаад биеэс нь цэцэг уургаж ийм сонин зүйл болох ёстой байж. Гэтэл Чобэ маш хурдан дасан зохицох чадварынхаа ачаар таавг богино хугацаанд эзэмшсэн байна. Харин Габимару удирдагчийнхаа зааж өгсний дагуу дийлж чадахгүй өрсөлдөгчдөө эцсийн хүчээ шавхаад өөрийгөө золиослоод чамаагүй хүнд шарах өгөхийн тулд дайралтаа хийсэн боловч Чобэ өөрийгөө дараагийн төвчөнд авчирч тэнсэнүүд шиг хувирчд юм да. Гэхдээ энэ хувирал бол тэнсэнийгтэй харьцуулахад бүрэн босч гэлээ хүчнийх нь хэмжээ нэмэгдэх тусам Чобэ эрүүл ухаанаа алдах нь тэр. Мэдээж ахыгаа мангас болж байгааг хараад Тома яаж зүгээр авах вэ? Өөрийгөө золиод чамаагүй Чобэйг сэргээж чадсан ч Габимару яг энэ мөчийг ашиглаад ах トゥ хоёрыг хоёулангийн зөөл дуусгах нь гиндэ. Гэхдээ Габимару энэ дайралтаа хийвэл түүний биеийн тэсэхгүй үхэх аюултай. Тиймээс Мэй тулааныг зогсоож түүнээс болоод хавцал нуурахад Тома амьд үлдсэн ч Чобэ хавцал руу унваа гэж. Харин Мэй сая хүчээ ашигласныхаа дараа нэлээд хэдэн нас нэмсэн бололтой. Ганцхан хормын дотор өсвөр насны хүүхэд болсон байдیں۔ За энэ учир шалтгаан нь явандаа таайлагдах байлгүй. Нөгөө хэд маань харин тэнсэний ордноос дөнгөж гараад
Габимарог хайхаар явж итэл нөгөөдөл нь ч бас яг наашаа ирж таард юм да. За тэгээд энэ хэд маань сонин хачнаа ярилцаад хин хиний нөхөж өргөдөв яав ийв гэж байх зуур Габимарог гин тухай орсноо. Энэ хэдийгээ танихгүй заяа. Тэнэгч өгнөө. За үз. Нилээ хэдэн танихгүй хүмүүс нэмэгдсэн байна. Яаж игээд хүчээс эрэхтэл байдлыг ажиглая да. Гэлээ. Санамжаа алдсан юм чинь аргачихгүй байлгүй дээ. Харин түүнийг нэг л биш байгааг Сагирэ анзаараад "Гүй чи санамжаа алдсан юм шүү. Намайг санахгүй байна уу чи? Тэгвэл сануулаад өгье л доо." Гэт хэсэг ноцолдох зуур манай хоёрын тав хоорондоо их сайн зохицдог бололтой. Габимарогийн биеэс гадна ухаан санаан ч гэсэн сэргэж санамж нь эргээд ирвэ гэж. Үүний дараа Куноичи Габимарод танаа тосгоны удирдагч чинь чам дээр генж үзөө ашиглаад чамааг их нэртэй гэд итгүүлсэн байж магадгүй гэж хэлсэн боловч Габимаро ихнэрийнхээ нэрийг, үнэрийг бүр царай төрхийн нүртэл бүгдийн санаж байгаа бөгөөд хамт өнгөрүүлсэн дурсамж нь яавч хуурамч бишээ гэдэгт итгэдэг. Нөгөө талд хавцлаас унсан Чобэ яагаач хүн амьд байх нь тэр. Гэтэл түүн дээр тэнсэнүүдийн удирдагч гэх юм уу да. Рен гэдэг нөхөр хүрээд ирвэ гэж. Мэдээж Чобэд бол Рентэй тулалдаад ялах боломж байхгүй. Төрөөхөн сурсан шинэ хувирлаа ашиглаад хамаг хүчээ шавхаад ч дөнгөж ганц хувилбарыг л цааш нь харуулах жишээний. Харин Рен бол Чобэг алахын оронд авч яваад судлахаар болдог. Учир нь Чобэ шиг ингэж дасан зохицож чадсан хүн урд өмнө нь байгаагүй болохоор тэрэлтэй. Тэгээд өөрийнхөө өргөөнд аваачж байгаад судалгаагаа эхлүүлэх юм гиндэ. Энэ тэнсэнүүд нэг бол эрэгтэй болоод нэг бол эмэгтэй болоод амхандаа уг нь төгс төгөлдөр бурхны оршихуйг л дүрслэхэд ах шиг байгаа. Тэгтээ бүтэхгүй. За тэр чи яах. Нөгөө талд манай Мэйгийн бие нь жоохон таараа байгаа болохоор шар үст маань эм тан хийх зураа Мэйгээс энэ арлын тухай бас тэнсэнүүдийн тухай мэддэг бүх зүйлийг яриулмаар байна гин. Тэгээд Мэйгийн хэлснээр бол энэ арлын мангасууд болон тэнсэнүүдийг нэг хүн бүтээсэн гинэ. Тэгэхээр нэг шашны судалгаа хийж явсан Даянч анх энэ арал дээр ирээд Тао гэдэг зүйлийг олж нээсэн гин. Тэгээд мөнх амьдралыг олж авахын тулд амьтад болон хүмүүс дээр янз бүрийн туршилт хийсний эцэст тэнсэнүүдийг бүтээсэн юм байна. Ургамал хүн хоёрын Тао көлж бүтээсэн тэнсэн гих оршихуйн эр эм хүйсийг хослуулж мянган жилийн бэлтгэл хийсний үр дүнд хүний төвшнийг хэд холд авсан гэдэг. Гэхдээ энэ арал дээр тэнсэнүүд мөнх наслуулдаг үрлийг хийж байгаа гэдг нь ууг нь үнэн юм байна. Гэхдээ яагч бэлэн болчоогүй заяа. Хүнийг ашиглаж гаргадаг тан гэдэг зүйл нь зүгээр л мөнх насны үрлний туршилтын загвар гэсэн үг. Тиймээс тэнсэнүүд богино хугацаанд их хэмжээний тав биеэсээ алдвал үхдэг бөгөөд энэ сул талаа нөхөхийн тулд мөнх насны үрлийг хийж байгаа болж таарлаа. Бас тэр Даянч гэдэг байгаа хүн чинь мянган жилийн өмнө анх аялалд гарахдаа 3,000 хүүхэд 100 судлаачийн хамтаар далайд гараад тэр чигтээ ор сураггүй болсон гэж ярьдагч Мэйгийн хэлснээр бол тэр Даянч одоо болтол энэ арлын хаа нэгтээ амьд байгаа гэж шүү. Харин Рен болон бусад тэнсэнүүдийн дараагийн зорилго бол энэ арлаас гарч их газар түрээд тентхийн бүх хүмүүсийг өөрсдийн хэрэгэлдэг там болгохоор зорж байгаа юм байна. Тиймээс Чобэг өөрсдийнх нь ажил тослол хамтлагтаа авъя гэх санал тавихад Чобэ одоогийн нөхцөл байдалд хамгийн зөв сонголт бол зөвшөөрөх хэрэгтэй гэж үзээд яах ч аргагүй тэнсэнтэй заваарч байгаа юм да гэж. Би ер нь юу л яриад байна да гайс. Одоо тэгээд ямар дундаас нь болтой нь штэ те. Нөгөө талд Мэй хүчээ хит их ашигласнаас болоод би энэ мод олж хувираад эхэллээ. За яагаад мод олж байгаа вэ гэхээр Хоког оролцуулаад энэ арал дээр урд нь амьдарч байсан бүх хүмүүс хөгшин залуу гэлтгүү хизээ нэг өдөр мод олж хувирдаг байж. Тэгэж явсаар манай Хоко ганцаараа үлдээд нэг өдөр тэрч бас мод олж хувирахад яг тэхийн зогсоол дээрээ очиод суух үедээ Мэйг олсон юм байна. Харин Мэй болон Рен хоёр бол өнөөх Даянчийн бүтээсэн анхны тэнсэнүүд. Гэхдээ тэнсэнүүд хүмүүсийн тавыг сорж аваад өөрсдийнхөө амь насыг уртасгах явдал нь Мэйд таалагдаагүй болохоор бусдыгаа эсэргүүцэж улмаар шийтгүүлснээс болоод хүчнийхээ ихэнх хувийг алдаж сул дорой хүүхэд болж хувирсан байдаг. Тэгээ зогсохгүй ордноос зүхтаад Хокотой таарч энэ хоёр хэдэн зуун жилийн турш нуугдаж амьдарсаар иржээ. Товчхондоо бол Мэй тэнсэнүүдийн нэг байхаа больсон. Тиймээс л хүчнийх нь хэмжээ бага болсон болохоор хамаагүй ашиглавал мод болон хувирах аюултай болоод байгаа. Харин Хоко нэгэн цагт охинтой байсан болохоор Мэйг аврахын тулд өөртөө үлдсэн багахан энерги Мэйд өгч өөрөө тэнгэртээ дэвшсэн байдаг. Нөгөө талд Габимаро энэ хэдийгээ дуудаж авчираад тулааны бэлтгэл хиймээр байна гин. Тэгээд бүр нэгэн зэрэг бүгдэнтэй нь үзэлцээ гинэ манаа.
За тэгээд энэ бэлтгэлийн үр дүнд Габимаро Таог удирдах тал дээр баггүй дэвшил гаргасан бол Тома харин Элдний мастраас тулааны урлаг зааж өгөхийг гуйж "Шав ормоор байна миний багшаа" гэд үсээ тайрдаг нь яг ямар ч учиртай юм бөө мэд. Ямартай ч Элдний мастер түүнд хичээл заахыг зөвшөөрдөг. Гэхдээ Томагийн зорилго бол аль болох л хүчтэй болоод ахыгаа хайж олох шүү дээ. Энэ үед арал руу ирж явсан ус онгоцонд шүгэний ахалж яваа 4 хүнтэй баг. Мөн дээрээс нь нэмээд Ивагакуре тосгоны 4 тусгай шиноби болон 50 туслах шиноби бүгдээрээ замдаа ирж явна. Энэ цэнхэр үстэй хүүхдийн нэрийг Киёмаро гэдэг бөгөөд насан жоохон болохоор зэрэг авч чадаагүй ч гэлээ чадварын хувьд бол хэний ч дор орхооргүй гэж байгаа. Харин энэ том биетэй эмэгтэйг Исүзү гэдэг ба эмэгтэй хүнгээд басж болохгүй. Нилээн чадварлаг гин. За энэ Жекка гэдэг нөхөр бол угаасаа хүчтэй гэдг нь ойлгомжтой. Арлаас ганцаараа буцаж ирж чадсан чинь эвгүй л гар байх хэвээр тийм ээ. Гэтэл энэ үед Киёмаро өөрийнх нь чадварт итгэхгүй байгаа хүнд баталж харуулмаар байна гэснээ шиноби нарыг өдөж интрээ. Тэгсэн чинь нэг шиноби нь "Энэ даалгаврыг дуустал бидний амь нас Асаймон та нарын гарт байгаа. Хэрвээ бидний дундаас хэн нэг нь сэжигтэй санагдвал бид нар тэр хүнийг шууд хороож та нарт үнэнч гэдгээ батлах болно" гэж хэлэхэд Киёмаро "Тэгвэл чи үнэнч гэдгээ батлаадах." Гэхэд өнөөх залууч хоогт эргэлзэлгүй өөрийнхөө амийг хөнөөх нь тэр. Харин эдгээр шиноби нарыг тосгоны удирдагч нь энэ арал дээр очиж Габимарог цааш нь харуулах тушаал өгөөд явуулсан юм байна. Ингээд явсаар байгаад 2 дугаар ээлжнийхэн арал дээр газардмагц Шүгэн бро чадвараа гайх болно да. Манай Шион ахын хэлснээр бол Ямада гэр бүлийн хамгийн чадварлаг нь Шүгэн. Гэхдээ тэр хамтрагч нартаа сайн ханддаг ч гэлээ дайснуудаа бол өршөөлгүй гинэ. Урд өмнө нь нэгэн гэмт бүлэглэлийг бүгдийг нь устгаж өгсөний хариуд шоогуны ивэл багтаж тусгай өмсгөл болон алдартай ил дээр шагнуулж өгч. Гэвч түүнд нэг аимшигтай тал байгаа нь цаазын ялтай хүмүүсийг ямар ч шалтгаантай өрсөн өршөхгүй. Бүр гэр бүлийн хүртэл амьд үлдээдгүй гинэ. Ялангуяа арал дээр төрүүлж ирсэн хамтрагчдаа өгсөн байгааг хараад энд байгаа ялтангуудыг амьд үлдээн гэж угаасаа худлаа үз. За тэгээд хамтрагчаа оршуулж байтал эднэр дээр нэгэн дооши мангасуудыг дагуулж ирнэ. Мэдээж Шүгэн маань мэгзмээ уншиж дуусгах ёстой болохоор нөгөө хоёр нь зохицуулна үстэй. Гэхдээ энэ Киёмарогийн арга барилыг ямар анимдэр харлаа биз. Амар танил байна да. Энэ зур шиноби нар ч бас зүгээр сууна гэж юу аах вэ? Хэдийгээр Асаймон нар шиг хүчрхэг биш ч гэлээ эднэр багаар ажиллахтаа бол сайн. Харин Шүгэн майнаа уншиж дуусгаад өнөөх доошиг хормын дотор л зүйл дуусгах нь тэрдээ. За зүйл дуусгаагүй шүү заа юу. Амьд үлдээгээд шиноби нараар тамлуулж мэдээлэл авахар болсон шүү за. Харин манай нөгөө хэд чинь арал дээр яг ямар ч хүмүүс ирснийг мэдэхгүй болохоор ерөнхийдөө нөхцөл байдал одооноос маш эвгүй болж байгааг таамагласан. Тиймээс бөөндөө нэг зорилгын дор нэгдэж хувилгаа үрлийг олж аваад арлаас зүхтахаар шийдлээ. За тэр мөнх наслуулдаг хувилгаа үрлэл нь арлын төв хэсэгт тэнсэнүүдийн байдаг маш том ордонд байгаа. Харин арлаас далаад аюулгүй гардаг цорын ганц зам нь бас л тэр ордны доор байгаа гиндэ. Тэр замаар далаад гарвал далаа мангасууд дайрахгүй зүгээр явуулчт юм хөө. Гэхдээ төв хэсэгт байдаг ордон нь маш том болохоор ордны зохион байгуулалтыг сайн мэдэх Мэй манай эдэд хувилгаа үрлэл яг аль өрөөнд байж магадгүйг зааж өгдөг. За ингээд ерөнхий мэдээлэлээ бол авчлаа. Одоо харин яаж шуухан тэнсэнүүдэд баригдахгүй хүн шиг үрлийг авчаад зайлах вэ гэдэг асуудал үүсэж байгаа. Тиймээс Куноичи нөгөө эддээ хэрхэн таавгаа далдлах тухай өөрийн мэддэг аргуудаа зааж өгнө. Ерөнхийдөө биеэсээ гарч байгаа таавгийн урсгалыг хянч чадвал оршихууга дайсныхаа нүдэн дээр хүртэл нууж бас болдгоо гэсэн үг. Харин Габимаро бол нэг жоохон хэцүү хичээл орноо. Жишээ нь одоо хүзүүгээ яаж молтлох уу, мөрөө яаж молтлох уу те, зүрхээ яаж хэсэг хугацаанд зогсоох уу энтергээл. Цаадах чинь зааж өгж байгаа юмнууд нь бас л даарк юм аа. Тэгтээ бас яалтчгүй өөрийнх нь өдий хүртэл хийж ирсэн бэлтгэлүүд нь ийм л хүнд байжтэй. Тэгээд бас хамгийн гол нь ордон руу орсны дараа тэнсэнүүдтэй таарвал тулдах уу, зугтах уу гэдгээ шийдэх нэг боломж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө guys, 5 ашигладаг хүмүүрт элемент гэж байдаг. Үндсэн 5 элементэд юу багтдаг вэ гэхээр гал, ус, мод, төмөр, тэгээд газар. Хүмүүр эдгээрээс аль нэгийг эзэмшсэн байдаг бөгөөд өөр элементийг сонгож эзэмших боломжгүй. Байглаасаа өгөгдсөн төрөлхийн элемент шүү. Тэгээд бас эдгээр элементүүд нь хоорондоо ивэл болон харш гэж бас байгаа. Жишээ нь гал ус хоёр хоорондоо харшилдаг бол гал шороо хоёр ивэл.
Хэрвээ галын элементтэй хүн усны элементтэй үнэтэй тулалдвал ялах боломж бараг л байхгүй. Дайралтууд нь хүртэл сайн нөлөөлөхгүй гэсэн үг. Харин хоорондоо ивэл элементүүд жишээ нь гал, газрын эсрэг тулалдвал галын элементтэй хүнд бас л ялах боломж байхгүй. Яагаад гэвэл галын элемент газрыг тэтгдэг. Нэг ёсондоо тулааны үеэр өрсөлдөгчийнхөө таавыг дэмжиж байгаагаас ялгаагүй гэсэн үг. Харин адилхан элементүүд тулалдвал яах вэ гэж юу? Хэн илүү чадварлаг, хэн нь илүү таавгийн нөөцтэй нь л яландаа guys. Мөн дээрэс нь Мэйгийн хэлснээр бол тэнсэнүүд ч гэсэн нэг элементтэй. Тэдгээрийг бодолцож үзээд хэн ямар замаар явхаа ч бас шийдсэн байгаа. Тэгвэл таав харшилдаг өрсөлдөгчтэйгээ таарсан бол зорилгоо мартаад зугтахаас өөр аргагүй. За ингээд төлөвлөгөө ерөнхийдөө ойлгомжтой. Гэхдээ Мэй арлаас явхаас өмнө ордноор дайрч Риен болон Даянч нартай уулзах хүсэл байна гин. Урд нь Риен гэдэг тэнсэн чинь гим хоргүй амьтан байж. Гэтэл нэг л өдөр өөрчлөгдөөд маш олон хүмүүсийг алж эхэлсэн ч Даянч нь хүртэл түүнийг яагаад болиулахгүй байгааг Мэй гайхаад байгаа болохоор сүүлийн нэг удаа уулзмаар байгаа юм байна. Мэдээж энэ хүслийг манай Габимару зөвшөөрч Мэйг заавал зорьсон газар нь хүргэж өгнө гэж амлалаа. За тэгсэн нөгөө талд тэнсэнүүд болон Чобэй нар хамтдаа нэг зан үйл хийгээл. Өнгөрсөн хугацаанд Чобэй нэлээд хүчтэй болсон бололтой. Урд нь яаж чадаагүй ялагдсан шар үстэй тэнсэний өдөөс нэгэн эсрэг нэг үзэх хэмжээний болсон гэхэд бараг л хэлсдэхгүй баг шүү. Гэхдээ Риэний хувьд Чобэй чухал судалгааны материал болохоор мэдээж тулааныг зөвшөөрөхгүй үз. Мөн дээрэс нь Чобэйг дагуулж яваад өөрийнхөө судалгааны ажлаа танилцуулах ба энэ аврах том цэцэг бол мянган хүмүүсийн таавыг сорж бүтээсэн зүйл. Энийг ашиглаж асар их хэмжээний тан гаргаж авах зорилготой боловч хүмүүсийн таав ургамалтай тийм ч сайн зохицохгүй. Урт хугацаанд Риэний зорилго бол фейлдэх нь ойлгомжтой болцсон гэсэн үг. Тиймээс л ургамлын таавыг дарамгуулж чадсан цорын ганц хүн болох Чобэй Риэний туршилтанд маш чухал хүн болчиход байгаа байхгүй юу? Харин манай хэд өнөө шөндөө багтаад шууд ордон руу нэвтрэнэ гиндэ. Цэцгэс нойрсдог цагаар тэнсэнүүдийн хүчин суларсан байдаг болохоор хамгийн зөв цаг нь шөнө. Мөн дээрэс нь ордны хуваарлтыг Мэйгээр заалгаад авсан болохоор үрлийг олох баг, зугтах зам олох баг гэд хуваагдсан байгаа. Тэгээд бас таавыг ашиглаад харж чадахгүй хэсэгт байгаа зүйлсийг ч бас таавгийн хэмжээгээр нь ялгаж харж болно гэж байгаа. Гэхдээ үжид та нарт энэ нэг л адилхан санагдахгүй байна уу? За тэр ч яах. Ордон руу орсны дараа замд байгаа харуулуудыг чимээгүйхэн шиг цааш нь харуулад бүх зүйл окей болоо. Яг зорьсон газраа иртэл Ран гэдэг тэнсэн таавга нуугаад отж исэн байдیں۔ Яаж мэдээд хүлээж исэн бэ гэхээр Чобэй дүүгийнхээ таавг холын зайнаас ч мэдэрч чаддаг болохоор яг хизээ эрхийн үртэл нарийн тооцоолоод тэнсэнүүдэд мэдээлэл өгсөн байгаа байхгүй юу? Гэхдээ энэ мэдээллийн хариуд бас нэг нөхцөлтэй. Тэр нөхцөлийг удахгүй хэлнэ за. Мөн дээрэс нь манайхныг хувааж тусгаарлаж агаад барьж авангуудаа нэг чухал ёслолынхоо өргөл барьц болгоно гиндэ. Тэгээд бас Раны хэлснээр бол өнөөх аврах цэцэгний судалгаа айл хэдийн дууссан. Одоо зүгээр л их хэмжээний таавтай хүмүүс л хэрэгтэй байгаа юм байна. Гэхдээ эднэр бүр амар бэлдсэн байжээ. Манайхныг ирэх сургаар ордныхоо зохион байгуулалтыг хүртэл өөрчилсөн заяа. Нэг ёсондоо манай эдийн төлөвлөгөө бүтэн фейлдсэн гэсэн үг. Ингээд тулдахаас өөр аргагүй болсон ч гэлээ энэ Ран гэдэг нөхөр усны элементтэй болохоор манай Габимаругийн галын эсрэг давуу талтай. Гэхдээ Куноичигийн элемент нь газрынх болохоор усны эсрэг давуу талтай. Тиймээс Габимару Куноичигийн хамтаар Раны эсрэг тулдахаар болно доо. Даанч манай хоёрын бүтэл нь бөхсөөрөө иргэнэ гэж л энэ бах. Өрсөлдөгч нь хамгаалт сайтай зүгээр л тулааны мангас гэсэн үг заяа. Гэхдээ манай Габид нэг бодсон юм бас байна. Аз олж тэр нь харин ажиллаж явах шиг байна. За энэ үед өнөөх Рен гоч нь Чобэгээс манай хэдийн нэрийг асуугаал. Цаасан дээр бичээд нэг тийм ёслол маягийн юм хийж байх нь тэр. Ингэснээр цаасан дээр нэр нь бичигдсэн хүний үгсэн амьд эсхийг бас ямар элементтэй одоо хаана байгаа гэдгийг ч бас мэдэж болдог. Ерөнхийдөө манайхан баларсан гайс. Тэнсэнүүд бүр албаар харш элементтэй өрсөлдөгч нарыг илгээсэн байгаа байхгүй юу? Ядж яхад тэнсэнүүдийн биеэр урсдаг тав манайхантай харьцуулахад маш том болохоор дайралтай амжилттай болохын тулд өөрийнхөө тавг маш нарийн удирдах шаардлагатай. Ингэж ээж л Ранд нөлөөсөн шиг дайралт хийх боломжтой болж байгаа. Тавгаа удирдахад нэлээд хэцүү ч гэлээ эннээс өөр арга байхгүй болохоор яалтай билээ дээ. Ямар ч тач Габимару Куноичи хоёр Раныг саатуулж байх хооронд Сагири Мэйг аваад хувилгаа үрлийг хайхаар явлаа.
Гэвч энэ үед Ран өөрийнхөө Кишикай хувирлаа идэвхжүүлэндээ. Энэ хувирал нь түүний тулааны чадварыг хэмжээшгүй ихээр нэмэгдүүлдэг болохоор зарим тэнсэнүүд ингэж хувирахаараа ухаан амьдралээ алдчихдээ байна л та. Гэхдээ Ран бол бүр 100% эрүүл ухаантай байгаа нь түүнийг ямар өндөр төвшнийг гэдгийг хангалттай харуулж байгаа баг. Тиймээс энэ хоёр маань зогтхаасаар аргагүй болсон боловч Ран тэднийг зогтаалахгүй гиндэ. Тэгээд бүр манай Габиг яагаа ичваа. Уг нь Габимаруч тэр Куноичич тэр аль нь тулсан газар өөрсдийнхөө амийг л бодноо гэж ярьсан боловч нөхцөл байдал яг юу л болчихвдоо. За хэдүүлээ Габигийнхаа өнгөрсөн амьдрал руу хальт шагаач заяа. Манай хүн чинь их нэртэй болсныхоо дараа санааг нь зовоохгүй, айлахгүй гэсэндээ даалгавраа биелүүлэхдээ аль болох хүн алхаа болцсон байжээ. Гэтэл нэг өдөр хадам аав нь буюу тосгоны удирдагч манай хүнд заавал байг устгах тушаал өгөөд Габимаруч тэр даалгаврын дуусгаад бөөн цус нүж болцсон гэртээ ирэхэд нь түүний эхнэр огтхонч айд сандарсан зөөлхөө нөхрөө тэрч аваад зүгээр л амьд буцаж ирсэнд нь баяртай байгааг хараад манай хүн эхнэрээ бүрл их хайрлах болжээ. Тиймээс ингээд үхээд өгч бас болохгүй. Их нэртэйгээ дахиж уулзахын тулд заавал ялах ёстой учраас өмнө нь алсан тэнсэнээс үлдсэн нэг тэмтрүүлээр өөрийгөө хатгачлаа. Мэйгийн хэлснээр бол энэ тэмтрүүлээр дамжуулж хүний биед урамлын тав шингэж орно. Хэрвээ биедээ орсон урамлын тавг дийлж чадвал Чобэй шиг нөхөн сэргийх чадвартай болно. Чадахгүй бол мод болж хувирнаа гэсэн үг. Чобэй бол төрөлхийн дасан зохицох чадвартай болохоор амжилттай болсон ч гэлээ бусад хүмүүст бол бараг л боломжгүй байхгүй юу? Гэхдээ манай хүн чинь яаж игээл зохицуулна л да. Асар их тулаанд оролцож явсных нөхцөл байдлыг тэр дор нь ойлгож Куноичтэй хамтарч төлөвлөгөө зохиогоод Раны эсрэг дараагийн раунда эхлүүллээ. Энэ удаад манай хоёрын төлөвлөгөө бол Раныг аль болох өдөө хатгаж таавг нь хурдан үрж дуусгах. Ялангуяа Кишикай хувиралдаа орсон үедээ тэнсэнүүд маш их ирч хүч зарцуулдаг. Тиймээс энэ хувирлаа хамгийн уртдаа л 1 цаг барьж чадна. Энэ хугацаанд Габимару шиноби нарын ашигладаг хурц гэрлийн аргаар Раны цагийн баримжааг алдуулснаар ямар сони юм бэ? Арай дуусах болоогүй дээ гэж гайхах үед айл хэдийнэ 1 цаг өнгөрсөн байдаг. Кишикай хувирал дуусах үед тэнсэнүүд маш сул дорой болдог болохоор энэ л манайхны ганц ялах боломж байхгүй юу? Энэ боломжооч манай хоёр тултал ашиглаад Раныг буулгаж авсан байдаг юм да. Хэдийгээр тулаанд ялсан ч манай Габимару ургамлын таавг 100% эсэргүүцэж чадах үгүй нь бас эргэлзээтэй л байгаа. Нэг ёсондоо хизээ мод болж хувирах нь мэдэгдэхгүй гэх юм уу? Ямартай ч манай хүн бусаддаа туслахаар явж харин Куноичи шархаа эмчлэхийн тулд хэсэг амархаар үлдвэ. За нөгөө талд ах дүүсийн уулзалт болж идэг үстэй. Чобэй бол дүүгээ нааша хүрээдрээ ахын дөө. Ах нь эднэртэй гэрээ хийсэн байгаа. Чамайг яах ч хүү? Гэхэд Томаач гайхсан чихтэй ах дээрээ очдөг. Ингээд манай элдний мастер Шаруст 2 дөрвийн эсрэг 2 тулдах юм бах та. Гээд байжэтэл ах дүүс чинь нөхцөл байдлыг эргүүлчихдээ байгаа үстэй. Юу болсон бэ гэхээр Чобэй үсээ сүлжээгүй байвал худлаа шүү гэсэн нууц дохио юм байна. Ер нь бол ах дүүсийн л мэддэг нууц гэх юм уу да. За тэгээд 2 тэнсэнийг нэг нэгээр нь хувааж аваад үзэлцэхээр болвоо. Ах дүүсийн тулааны арга барил бол нэгнээ нөхөж яг л нэг хүн шиг тулалддаг. Харин элдний мастер болон Шаруст 2 маань анх удаа тэнцээний өдөөс тулалдж байгаа. Бас дээрээс нь манай энэ хоёр чинь таавга ашиглаж сураад нэх удаагүй болохоор нэлээд хэцүү л баг шиг байна. Ялангуяа элдний мастер бол таавг бараг л сураагүй гэхэд болно дөө. Яаж яхад энэ тэнцэн нүдэнд харагдахгүй холын зайны дайралт хийгээд байгаа болохоор таавг харж чадахгүй манай хоёр бултна гэж угаасаа боломжгүй. Гэхдээ л энэ хоёр чинь хоёулаа бүр байдгаараа догдолцсон байгааг нь харж байна. Нэг нь шинжлэх ухаанд бараг шин нээлт хийчлээ энэ тэргээл. Нөгөөх нь сайн өрсөлдөгчтэй таарлаа гэж баярлаа. За тэрнээс гадна элдний мастер маань яаж ч юм нэг удаа тэнсэний дайралтыг мэдрээд бултчихдээ юм да. Гэхдээ саяных нь аз байсан уу яасан бөө мэд. Яаж мэдэрснээ өөрөө ч ойлгодгүй. Тиймээс бодож нэг зүйл ойлгосон нь төрөүний дайралтын үеэр нэг нүдэнд цуснд бодогдаад юу ч хараагүй болохоор мэдрэмж нь илүү ажилласан юм байна гэж бодоод нөгөө нүдээс салгаа ижлөө. Уг нь одоо хувц мовцаа ураад нүдэ боодох ч юм уу эсвэл бүр анжаага тулалдсан ч болохоор байтал яагаад ухаан ичвэ. Энэ ямар буцаагаад нийлүүлж болдог эд анги штэ. За тэгээд юуны тулд нүдэ алдсан билээ дээ. Ямартай ч энэ арга нь ажиллаж тэнсэний дайралтыг маш сайн мэдэрч чаддаг боллоо. Ер нь элдний мастер бүр хар залуугаасаа л нэртэй сэлэмчин болж хойч үедээ өөрийнхөө нэр алдрыг дуурсгаж үлдээхийг хүсдэг байж.
Дайн тулаангүй инх тайван цагт төрсөн болохоор тулааны сургуулиуд дээр очиж хамгийн чадварлаг хүмүүстэй тулдаж яасан ч өөрийнх нь чадвараа тэднийг ялахад хангалттай байсан бөгөөд илүү сайжрах хүсэл эрмэлзэл төрүүлэх үйс өрсөлдөгч гарч ирэлгүй өдий хүрчээ. Тиймээс энэ тулаан түүний хувьд бол мөрөөдөл биелж байгаагаас ялгаагүй гэсэн үг. Гэвч энэ янзаараа удаан тололтвол элдний мастер төрүүлж цус алдаж өгөх учраас шар үст маань тулааныг нэг мөсөн дуусгахын тулд өөрийнхөө харш таавыг ашиглаж тэнсэнийг барьж байх хооронд элдний мастер хамгийн эмзэг цэгтэн цавчиж хаяад тулаан дууслаа гэж бодтол нөгөө хамтрагчаасаа тусламж дуудахыг бодвол арай ч өгчээгүй бололтой. Ер нь бол энэ хоёр тэнсэн чинь анх бүтээгдсэн цагаасаа эхлээл хамтдаа байдаг гэж. Бусдыгаа бодвол хоорондоо илүү дотно гэх юм уу? Гэвч нэг өдөр Рен эднэрт үндсэн даалгаврыг хэлж өгч тэр үеэс хойш бүгд дор бүрнээ өөр бэлтгэл хийж сурсан зүйлсээ бусаддаа зааж өгөхөөр болсон байдаг. За энэ хоёрын бэлтгэл бол угаасаа ойлгомжтой үстэй те. За тэгээд тэнсэнүүд бэлтгэлээ хийсээр хэдэн зуун өнгөрч арал дээр байсан амьтад болон энгийн хүмүүсийн нөөц дуусах үед тэнсэнүүд гаднаас хүмүүс өргөтөж авчрахын тулд өгөөш явуулахар шийдэндээ. Ингэснээр энэ арлыг сонирхсон хүмүүс наашаа зүглэх нь гарцаагүй. Харин энэ өгөөшөө нөгөө яриад байсан цорын ганц аюулгүй замаар гаргаад явуулчвал аюулгүй явсаар их газарт хүрнэ гэсэн үг. Ингэж л энэ арал дээр мөнх наслуулдаг үрэл байгаа гэх цуу яриа үүсч тэр нь явсаар шоогууны сонорт хүрсэн түүхтэй юмсанч. За жоохон хазаачлаа. Ер нь бол энэ хоёр тэнсэн хамтдаа байхдаа илүү хүчтэй гэсэн үг шүү. Кишикай хувирлаа хүртэл нийлж ээж хийдэг. Тэрнээс гадна эннээс ялгарч гарч байгаа цэцгүүд нь хүний бие зогдвол тэр хүн эрүүл ухаанаа алдна гэж байгаа. Ер нь л манай дөрөв хамтарч тулдахгүй бол ялхааргүй нэлээд хэцүү дайсантай боллоо доо. Энэ үед хоёрдугаар ээлжнийх нь наашаа ирж явах бөгөөд төрүүлж ирсэн хамтрагчдаа өгсөн гэдгийг олж мэдэх тусам шүгэний уур нь хүрч байлаа. Тиймээс доошийн нарын ашигладаг шүглэний тусламжтайгаар авраг мангасуудыг удирдах аль болох хуурдхан шиг арлын төв хэсэг рүү хөдлөндөө. Нөгөө талд манай эдийн тулаан үргэлж ирсээр л. Яаж яхад анх удаа хамтарч толж байгаа болохоор энэ хэд маань нэг л ивэ олохгүй байх шиг. Тиймээс Чобэ энэ хэдтэй зааварчилгаа өгөөд элдний мастрыг хүртэл жоохон хошгоруулж байгаа даа. Өөрийнхөө үгээр хөдлөгчд юм байна. Тэгээд элдний мастер өөрийгөө гаргуунд нь гаргаж хоорондоо нийлсэн тэнсэнийг голоор нь цавчиж салгаснаар манайханд сүүлчийн цогцолтыг хийх боломж гарсан байдаг юм. Ингээд ямартай ч нэг нь өгсөн боловч нөгөөх нь арай өгчээгүй байна бас. Чобегийн тав энэнд нөлөө үзүүлэхгүй болохоор нууц хөзрөө гаргаад ирвэ. Тэнсэнүүд бүх төрлийн элементийн тавыг шингээсэн арх хадгалд юм байна л та. Манай хүн тэндээс нь усны тав шингээсэн нэг архийг хулгайлцсан байж. Тэгээд энийг ашигласнаар дайснаа нэг мөсөн дарж авлаа гэж. За энэ тулаан ямартай ч ингээд дуусж байгаа. Харин манай Мэй Сагире хоёр хувилгаан үрлийг хайж явсаар нэг өрөөнд ороод иртэл тэнд нь Гуйфа гэдэг тэнсэн байж байхын тэр. Уг нь энэ өргөө Ренийх юм байна л та. Гэхдээ Рен хаашаа ч юм явах болчоод Гуйфаг өргөөндөө үлдээсэн юм байна. Сагири өнөөх ёстол шиг юмыг болиулчвал өөрсдийнх нь байршлыг мэдэж чадахгүй гэж бодоод дайрах гэж оролцсон ч амжилт олсонгүй. Тиймээс Гуйфагаас уучлал гуйгаад өөрсдийгөө энэ газраас зүгээр л явмаар байгаагаа хэлэхэд Гуйфа та нар энэ арлаас явах үгүй чинь ямар ч хамаагүй. Хүсвэл зүгээр явсан ч болно. Гэхдээ та нарт энд болж байгаа зүйлсийг бүгдийг нь харуулъя. Гэд манай хоёрт одоо болж байгаа зүйлсийн хийсвэр үзэгдлийг харуулах бөгөөд Рен арлаас гарахын тулд айл хэдэнэ усан онгоц бэлдсэн байж. Тэгээд бас өнөөх хатгсан хүнээ ургамал болгодог хортой ирвэхний хэдэн сая авгалдааг ачиж авч яваад их газрын бүх хүмүүсийг ургамал болгох зорилготой байгаа юм байна. Ингэж байж л Рений хүсэж байгаа маш их хэмжээний там бэлэн болохын гиндэ. Инхээр ч манайхан одоо арлаас явсан ч гэсэн нэмэргүй болчихж байгаа байхгүй юу? Бас энэ хооронд манай Шион болон Нүрүгай хоёр Жүүжин гэдэг тэнсэнтэй толтаад аль хэдийнэ 200 гаруй удаа цааш нь харуулсан ч одоо болтол нөхөн сэрэгцээр л байна. Энэ Жүүжин гэдэг нөхөртэй чинь манай Шион уба хувийн өс онцонтой штэ. Өөрийнх нь хайртай шавийг цааш нь харуулсан болохоор өөрийн гараар өшөөг нь авахын тулд манай броч нь хамаг чадлаараа л хичээх нь ойлгомжтой. Мөн дээрээс нь энэ Жүүжиний нөхөн сэргэлт одоо бол нэлээд удааширсан болохоор зайгаа барихаас өөр юм хийж чадхаа байжтэй. Харин манай Шион уба дахиад хэдэн ч удаа байсан хамаагүй алаад дуусгачих гэж байтал өнөөх Жүүжин чинь ус руу ороод буцаж гарч ирэхдээ айл хэдийн нөхөн сэрэгцэн байдیں۔ Тэгээд бүр бие бүхэлд нь биш тодорхой хэсгүүдээ Кишикай хувирлаар хувиргацсан заяо.
Нөхцөл байдлыг эргүүлж комбек хийгээд өнөг үү? За хэдүүлээ Шион ахыхаа өнгөрсөн амьдралаар хайлт шагаагаад заяа. Манай броч нь төрөлхийн л хараагүй байсан бөгөөд багада ээжтэйгээ хамт ийш тийш аялж үзүүлбэр үзүүлж гуйлга гуйдаг байж л дээ. Түүний нүүрэн дээрх сорвийг ээж нь үзүүлбэрээ сүртэй болгохын тулд хутгаар зүссэн ба манай Шион багасаа л тавыг мэдэрч чаддаг байсан болохоор түүнд сэлмнээс болтох бол ямар ч асуудал байгаагүй. Гэтэл нэгэн өдөр хараагүй хүүхдийн тухай сонссон нэгэн өндөр цол хэрэгмтэй хүний тусламжтайгаар Ямада гэр бүл дэлсэх ховорхон боломж олдсон юм байна. Гэхдээ ээж нь хүүхдийнхээ нүүрэн дээрх сорвины тухай агуу элдний мастрын хүүхэд учраас төрөлхийн авьяастай. Тэгээд нэг тулааны үеэр авсан шарах байхгүй юу? Гэх мэтчлэн дандаа л худлаа илдэг байж. Тиймээс Шион ч гэсэн ээжигээ худалч гэж дуудуулахгүй тулд өнгөрснөө нуун худал хилдэг болжээ. Гэхдээ Ямада гэр бүлд Тензатай таарснаас хойш өөрийнхөө өнгөрснөөс ич хэрэггүй ийм сайхан нээлттэй байж бас болдгийм байна гэдгийг анх удаа ойлгож авсан болохоор Тензад их л сайн ханддаг байж. Тиймээс л өөрийнх нь хайртай шавийг хөнөөсөн Жужинийг амиа золиод чамаагүй устгана гэж шийдсэн. Тэгтээ аз олж Жужиний хүчээ нөхсөн гээд байсан нь худлаа байж. Зүгээр л гаднах төрхөө өөрчилж сэтгэл зүйн дайралт хийсэн гэх юм уу? Залтайгаар авах нэ бас. Үүнийх нь хариуд Шион ах маань юу ч хүү сийжиж хаяад биенийх нь гол цөмийг сэлмээр зоогоо ижлөө. Гэхдээ Мэйгийн хэлснээр бол тэгээд ч бас шууд өгчихгүй. Ургамал бол ургадаг шүү дээ. Өөрийгөө хамгаалахын тулд ойрхон байгаа Шион руу дайрахаас гадна зоогдсон сэлмийн ч бас сугалахыг оролдоно. Одоо тэгэхээр Шион дайснаа өөхөх хүртэл энд ингэж сэлмээ барьж суусаар л байна гэсэн үг. Ядж яхад Нүрүгайг хамгаалахын тулд наашаа ойртуулахгүй. Нэг мөсөө амиа золихоор шийдчихэлтэй. Харин Нүрүгай түүний үгэнд орж өргөөнөөс зугтаж явахдаа өөрийгөө яг зөв юм хийж гинүү гэж эргэлзээ төрөх үед түүний нүдэнд Тензагийн сүнс харагдаж эргэж буцалтгүйгээр Шионыг очиж аврахаар зориг шулуутсан байдгийм. Түүнийг буцаад ирэхэд манай бро айл хэдийнэ үхэл амьдралын зааг дээр ирсэн байх ба энэ хоёрын маань тав хоорондоо сайн таардаг болохоор ингэж тэрвэрлж байгаа нь Шионы тавыг нөхөж өгөхийн тулд шүү заяа. Мөн дээрээс нь дахиж сэлмээ барьж суух шаардлагагүй болсон. Одоо бол Жужийн энэ сэлмийг угаасаа сугалж дийлэхгүй болсон. За дийллээ гэж бодоход хүн төрхөндөө ортол дахиад бүтэн өдөр зарцуулах хэрэгтэй гэж байгаа. Тиймээс манай хоёрын тулаан энэ түрээ дуусчих шиг байна да. Мэдээж Жужинийг өгсөн тухай Гуйфа шууд л олоод мэдчихэ штэ. Ингэснээр тулаан хийсэн бүх тэнсэнүүд ялагдсан болохоор Гуйфа явж Риэнд мэдэгдэн л гин. Энэ нь дугаасаа манайхантай тулдах ямар сонирхол байхгүй. Бусдыгаа өгсөнд харамсаад байх ч юм байхгүй. За тэгсэн чинь энэ үед 2 дугаар ээлжнийхэн ордон түрээд ирвэ гэж. Ядж яхад манай Габимаругийн бие нь өнөөх ургамлын таавнаас болоод нэлээд завиртай л байна. Нөгөө талд манай энэд чинь бүр хувц сунраа угаагаад хатаагаад тухалцсан сууж идэм байгаа үсттэй. Тэгтээ Чобегийн хэлснээр бол сая болж өнгөрсөн тулаан зүгээр л цаг хожих гэсэн зүйл. Яг үнэндээ тэнсэнүүд өөхөх үгүй нь Риэний төлөвлөгөөнд ямар ч хамаагүй гин. Харин Шион Нүрүгай хоёр арлаас зугтаж чадвал хөдөө гарч амьдна гиндэ. Яагаад гэвэл Нүрүгай чинь цаазын ялтай болохоор буцаж очивол өршөөгдөхгүй штэ. Тиймээс л түүнийг хамгаалахын тулд Шион ийм шийдвэр гаргажээ. Гэтэл энэ үед манай хоёр дээр Габимаругийн тосгоны шиноби нар хүрээд ирт юм да. Мэдээж шүгэний тушаалаар эднэр ялтангуудыг болон тэднийг өмөрч байгаа Ямада овгийнхныг ч бас цааш нь харуулах ёстой. Тэгээд бас Габимару бол энэ шиноби нарын хамгийн гол бай шүү дээ. Ер нь бол энэ эмэгтэйд тосгоны удирдагч нь Габимаруг олж устгах гэж тушаасан. Яагаад гэвэл Габимару удирдагчийнхаа нэг нууцыг мэдж байгаа юм шиг байна лээ. Тэр нь яг юу ч юм бүү мэд. Тэгээд бас Габимару гэдэг чинь хүний нэр биш юм байна. Ивагакуре тосгоныхон хамгийн шилдэг хүйтэн хөндөй хэрцгий шинобиго Габимару гэж нэрлэдэг болж таарлаа. Тэгэхээр энэ эмэгтэй даалгавраа биелүүлээд Габимаруг алж чадвал өөрөө дараагийн Габимару болно гэсэн үг. Тэгвэл энэ эмэгтэй биш үү? Габимаруг алах гэж ирээгүй. Багасаа л Габимаруд сайн байсан болохоор буцааж авч явахаар ирсэн бохгүй юу? Энэ үед Рен гадны хүмүүс нэмэгдэж ирсэн тухай олж мэдэнгүүтээ ямар нэг аргаар саатуулах хэрэгтэй гэж сугны өснүүддээ тушаал өгснөөр одооноос эхэлж арлын амьтад манай талынхан тэгээд бас 2 дугаар ээлжнийхэнгээд гурвалжин тулаан эхэлж байгаа юм да. Мэдээж энэ тулаанд шүгэнч бас өөрийн биеэр оролцсон. Харин Рен дээр өнөөх Ивагакуре тосгоны эмэгтэй хурж ирээд нэгийн эсрэг нэг тулалтыг гиндэ. Нөгөө талд Сагири болон Мэй хоёр дээр ч бас шиноби нар хүрээд ирсэн.
Дээрээс нь нэмээд доошын нарч бас орж ирээд яг балардхийн даваан дээр Куноичи ирж аварлаа. Манай эн чин түрүүнээс хойш тэнхээ орох гэсээрээ л ингэж удаад байсан юм байна. Энэ үед манай хойд дээр 2 дугаар ээлжний Ямада Асаймон Исүзү гэдэг эмэгтэй хурж ирээд Куноичиг шууд танингуудаа олон хүний амийг хороосон цаазын ялтай хүн учраас түүнийг цааш нь харуулна. Хэрвээ түүнийг хамгаалах гэж оролдвол Сагирийг ч бас цааш нь харуулнаа гин. Хэдийгээр Сагиритэй дотн байсан ч хамаагүй. Шүгэний тушаал учраас эсэргүүцэн хинч бай бүгдийн цааш нь харуулах ёстой. Тэгээд бас Шион Нүругай хоёр дээр өнөөх том дуутай батсан. Харин ах дүүс дээр Жика, Элдний мастер болон шар үст хоёр дээр Ямада Асаймон Шүгэн өөрийн биеэр айлчлан ирсэн байдаг. Мэдээж өөрийнх нь хамтрагчид ялтнуудтай нэг тал болсон байгааг хараад Шүгэнд бол ямар байгаа нь угаасаа ойлгомжтой биз. За энэ үед нөгөө Жүүжийн арай гэж толгоогоо нөхөн сэргээсэн бололтой. Явсаар агаад 5 дүүрэн аврах цэцгэн дээр хүрээд ирлээ. За ер нь ингээд эцсийн шийдвэрлэх тулаан яг л эхэлдгийн даваан дээр season 2 маань дуусч байгаа юм да гэж. Манайханд бичлэг таалагдсан бол лайка дараад өгөөрэй. Тэгээд бас дахиад нэг хэлчихье. Subscribe дараагүй үзэж байгаа бол одоо ер нь дарах цаг нь болцсон шүү guys. Заяа. За тэгээд дараагийн бичлэг хизээ орно. Тэр болтол түр баяртай.